Эрхэм үзэгчдийнхээ орой амгалан айлтгая. Бид өнөөдөр тоо томшгүй олон үзэл бодлын урсгал болж байна. Энэ дунд нэгэн зөрөг бий бол. Ингээд үзэл бодлын зөрөг дээр уулзцгаа. 19 жилийн тэртех 10 дугаар сарын намрын ийм өдрүүд монголчууд аимшигт хар мэдээ сонсож, уугашууд автаж, бухимдан цочродож байсан үе. Ингэж хэлэхээр та бүхэн миний юу ярих гэж байгааг ойлгосон баг. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг би Санжаасүрэнгийн Зоригийн дурсгал зориулж байна. Түүхийг эргэж харахын үүднээс, өнгөрснөө эргэж дүгнэхийн үүднээс өнөөдөр хамгийн сэтгэл эмдэглүүлж байгаа юм а энэ ярианасаа эхлүүл яасан бэ? Өнөөдөр биднэрт ярих, хэлэх ёстой юм чухам юу болоод байна гэж бодож байна. Тэр хамгийн их санаа зовж байгаа зүйл бол дараагийн хэдэн сард манай улс маань ямар дүр төрхтэй болох вэ? Зөв чигээ олж чадах нь уу гэдэг асуудал. Тэр сая үртэл бид нэр сонгуул явуулаад хууль тогтоох, шинэ байгууллага сонгоод шинэ засгийн газраа байгуулсан. Тэрэндээ итгэл найдвар тавиад мэдээ зоримог зах зээл шилжих алхмууд хийх болов уу гэж найдаж явж байсан. За энэний үүднээс ч гэсэн бид нар тодорхой шинээр олгоцсон засгаа хараад улс төрийн доктортой байдлыг хангах бодлыг өөрлөд ингэж явж байсан. Хаагт зүгээр сүүлийн үеийн улс орны байдлыг аваад үзэхэд тэгээ цаашдын төлөвийн дүгнэхэд бол нэлээд тийм хүнд байдалд орох зураг харагдаж. За энэ бол юунаас хамаарж ийн гэж бодож байна вэ гэхээр манай энэ засгийн газар маань хийх ёстой юм уу бүр хэмжээр хийж чадахгүй. Зах зээл шилжингээ зарлцсан. Ийм арга хэмжээний зарлцсан тэрийг бол хийж чадахгүй. Тийм учраас уг нь бол манай нэг тийм хэллэг байдаг. Их ч өрсөн өмхий, баг ч өрсөн өмхий. Энэ нэг мөс ингэж зоримог зах зээл шилжихгүй юм бол тэргүй эдийн засгийн байдлын тийм хүндрэл хямрал бол ороод мууд хандлага тодорхой илэрч гарч. За энэ асуудлаар өмнө засгийн газрынхантай уулзж байсан. Тэр нэлээд сандууд сэлжээс ялангуяа засгийн газрын гишүүд тэр хүмүүстэй уулзж ярихад бол хинт надыг нэг сайн толгой ирүүлээд гаргачихсан. Болно бүтэн энэ одоо болохгүй байгаа юм биш үү юм чинь нэм хэцүү байгаа юм биш үү гэдэг. Бид нар арга хэмжээ авч байгаа, хийж байгаа ингээл болдгийн бүтдгийн. Тэгээд одоо ингээд хараад нэлээд олон хүмүүстэй зөвлөөд ялангуяа дэлхийн сайн зарим эдийн засгчтай яриад ингээд үзэхэд бол манай засгийн газар маань сая хүртэл зөвхөн тийм гал унтраах маягийн арга хэмжээ хэрэгжүүлж байсан. Тэрнээс биш эдийн засгийн одоо дээдлийн засгийн газар хийх ёстой арга хэмжээнүүд бол хийж чадахгүй байсан. Тэгэхээр одоо бидний өмнө бол хоёр л зам байна. Нөгөө ингээл гал унтраасаар байгаа л унах. Тэр бол ойрын хэдхэн сарын асуудал. Тэрнээс харахад улам хүндрэлтэй бол. Өнөөдөр бид нар яагаад ийм байдалд орчихвоо? Байж байгаа байдлаа хэтэрхий олон талаас нь хараад хэтэрхий олон талаас нь дүгнээд байна уу? Тэгэхээр ялуунаас шулуун дээр зөв миний ойлголтоор бол засгийн газрын зарим гишүүд зах зээл эдийн засаг гэдгийг мэдэхгүй байна. Тийм учраас тэр нь хэрэгжүүлэх арга хэмжээнүүд хийх алхмуудыг хийхгүй. Тийм учраас уг нь тэр шаардлагууд зарим нэгэн энэ засгийн газрын шийдвэрийг солихоосоор аргагүй юм шиг. Мэддэг үнэ тийм. Тэгэл нэгэн үзэл бодолтой тэрийг хэрэгжүүлнэ гэсэн ийм хэсэг хүмүүс байх шин. Тэрнээс нэгэн зах зээл эдийн засгийн хэрэгжүүлэхэд оролдоод байдаг. Нөгөөх нь хууч маягаараа одоо нэг хатуу төлөвлөлтөөр зохицуулах гад байдаг. Энд бол одоо хөгжөлтэй орнууд ярьдаг юм. Улс орны эдийн засгийг өөрчлөнө гэвэл нэг хүчтэй баг байх хэрэгтэй гэж. Нэг хөл бөмбөгийн баг ч юм уу саксны багтай адилхан гар нийсийн баг байх хэрэгтэй. Манайд бол наазах нэгэд
ийм гар нийс эдийн засгийн баг хамгийн түрүүнд. Тэрний улс төрийн хангалтын нэгдэг улс төрийн хэлийг хийж чадах хүмүүс хэрэгтэй. Нийгэм бос чиглэлийн бодлогыг хэрэгжүүлж чадах гар нийс бие биенийг ойлгодог хүмүүс байх хэрэгтэй. Тэр байхгүй нэгдсэн бодлого хэрэгждэг. Тэр нь хэн байх вэ гэхээр өсч байгаа ирээдүйд тэр залуучууд байх хэрэгтэй. Манайд бол тийм сайн мэдээлэл залуучууд байна. Зоримыг алхам хийх хэрэгтэй. Тэр гол нь юу гэхээр бид нар үннийг хэзээж худлаа амлалт өгөхгүй доо. Ингээд хэсэг хугацаа болоод сайжирна ингээд. Түүнээс л үннийг нөө хэрэг сэргэх үннийг тэл хэрэгтэй шүү дээ. Зах зээл жилд ийм хүндрэл гарна тийм ээ. Юу гэдэг нь цалин тодорхой хугацаанд үсэхгүй. Тэгээ дараа нь ингээд үйлдэл бий болоод хөгжил ингээд үснэ. Энэ шиг нь одоо ийм байна. Өнөөдөр бол ард түмэнд үнэн байдал яг байгаа хэмжээгээр бол хүргэгдэж чадахгүй байна. Үнэн бол тэдэнд ойлгохдохгүй байна гэж үзэж байна өөрөө. Тий. Ард түмэн бол өөрөө мэдэрч байгаа. Хичнээн ард түмэнд худлаа ярьсан ч гэсэн дээр бол мах картын чилжээд, бүх одоо хүнсний зүйл картын чилжээд одоо жишээ нь унааны шатхан олд хаваалаад одоо өөр юу гэдэг нэлээд за тавилцаа хэлэг өөр гараач юм уу тийм ээ. Тэр ч бол харин зөв л би тэрийг бол харин зөв гэж бодож байгаа. Ер нь бол яг өдөр тутмын амьдралд мэдэрдэг юмнууд нь ингээд улам хөндрөөл ирэхлээр бол хүн мэдэж эхэлж байгаа л юм олдохоо байлдаг. Сүүлийн ингээд би хүмүүсийг хараад байгаа тэр гар дээр бэлэн мөнгөтэй хүний тоо олон болцсон. Өмнө нь үгүй тийм байгаагүй шүү дээ. Тэгсэн мөртлөө авах юм байхгүй. Энийг бол хүн яг тэр ердийн ухамсарын төвшөнд бол ойлгоод байгаа. Энэ нэг л юм болоод байна гэж. Засгийн газар бол тэрийг эдийн засгийн бодлын хэмжээнд тэр макро төвшин гэж ярьдаг. Тэр хэмжээнд нь онцлуулаад ойлгуулад ийм хүндэд болно, ийм үеиштэй арга хэмжээ хэрэгжүүлэх хэрэгтэй. Гэт хүмүүсээ ойлгож итгэлийн аваад тэгээд тэрийг зоримыг хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгээгүү тохиол бид тэр олон улсын баахан эдийн засгийн болоод орлоо шүү дээ. Олон улсын валютын фонд, дэлхийн банк, Азийн банк энэ арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхгүй байсан бол тэднэрт ороод чирэггүй байсан. Харин тэрнтэй л дандаа уйлдаж энэ үйл ажиллагааны явдаг. Тэгээд дэлхийн нийтээр тогтсон тэр хэрэгжүүлэх ёстой арга хэмжээнүүд шүү дээ. Тэрийг зөвхөн аваад хэрэгжүүлж хэрэгтэй шүү дээ. Тэрнээс биш одоо юу гэдэг Монгол хүний ухаан бол одоо хамгийн сайн гэдэг юм. Тэр утгаар нь тэр бид нар тавг бид нар бүр нэг өөр мөсийн боловсруулна. Тийм хизээж байдгүй. Бүгд тэр хөгжсөн зах зээл шилжсэн орнууд чинь тэр нийтийг зарчмуудаа л хэрэгжүүлсэн. Тэр энэ дээр бол цаг хугацаа их алдаж байна гэж өөрөө ярьж байна. Тэгэхээр ер нь монголчууд бол уул үзэлгүй хормой шууж ус үзэлгүй гутал тайлж болохгүй. Яарвал даарна гэдэг олон зүрт зүгэл дээ. Ер нь ингээд цаг хугацаа алдаж өнөөдрийн маань хөгжлийн хурд бол өдөр сараар биш цаг хормоор хэмжигдэх болчлоо. Үүнд монголчуудын маань нэг үндэсний зан гэх юм уу да. Тэр ямар нэг байдлаар нөлөөлөд байгаа юм биш үү? Би нэг засгийн газартай холбож ярихгүй л дээ. Ер нь нийт монгол хүмүүсийн маань нэг болдгол юм ингэж ятл болно гэсэн тийм сэтгэлийн нэг тийм алгуурлал байна уугүй юу? Энэ тал дээр юу гэж бодож байна? Алгууралт байгаад бол засгийн газарт л байна. Тэрнээс би харж байгаа шинээр одоо яг хувийн үйлдвэр байгуулалт ч юм уу бизнес явуулж байгаа залуучууд. Тэд нар чинь нойр хоолгүй давхиж шít. Хэдэн орны хооронд бүх юм ингээд давхиж хийгээл тийм. Зүтгээд алгуурлаж байгаа юм байна. Одоо нөгөө засаг маань бас төрийн зарим нөхдүүд маань за ерөнхийлөгч маань ч гэсэн адил. Яг л зургатаар гараад бүгдээрээ сайхан ууж, тайван, дүлгөөн. Яг улс төрийн хувьд бол тийм байж болно. Да эдийн засгийн хувьд ууж, тайван гэж утгагүй асуудал байхгүй. Хин төрүүлж бизнес хийж чадж гэн, хин зах зээл хэмжээ өөрчилж чадж гэн, орж гэн. Тэр нь хож. Бизнес хийж байгаа залуучууд гэж ярьлаа. Ер нь ардчлалт хэрвээ залуу гэж байдаг, хөгшин үе гэж байдаг бол бид нар бол саяхан л одоо жинхэнэ залуу ардчлалын томоохон ялалтыг багтаж одоо энэ талбай дээр ч гэсэн багтаж баярлаж л байлаа л да. Тэгээд ингээд нийтээрээ барьж эхэлсэн шин байшингийн маань өнөөдөр яг өнөөдрийн өндөрлөг дээрээс эргээд харсан чинь энд нь ч юм уу тэнд нь ч юм уу буруу ярьсан, мөрөө өрсөн юм харагдах шиг болж байна. Энэ чухам юунаас болов? Миний боддоор л ерөөсө барьж эхлэегүй. Залуу арчлал биш. Арчлал залууч хөвшинч. Бид нар ингээд судлаа ихэд хамгийн их дэмдэг хүмүүс нь залуучууд байгаа. Бүр хэдэд орсон хөвшчүүл. Тэгээд тэд нэр тэр хуучин хувийн өмчийн юмнуудыг бас сандаг хүмүүс байж. Тэр мал нийгэмжлэхээс өмнөх үе юмныг санаж яаж тэднийг хүчээр шахаж байгаад малыг нийгэмжсэн гэдэг. Малч зарим бичиж авал аргагүй ирэх бид нар өглөө
Тийм учраас бид нар буянтай нэгдэлд орсон. Тэгээд шахацсан юм чинь аргагүй ихэнд өгөлгүй яах. Татвараар, ноогдоор шахаад албаар тэр чинь малын өгүүлэх тийм арга хэмжээнд дэрэгжүүлсэн юм чинь нөхөөсөр аргагүй болно шүү дээ. Тэр арчтууд бүр хөгшин байна манай залуу хоёр. Тэгэхээр ийм асуулт байна. Энэ 2000 жилийн тэртээ Тита Ливия гэж их ухаантан амьдарч байсан гинэ. Би энийг бол зөвхөн юм дээрээ сонссон л да. Тэгээд тэр Тита Ливия тэр хүн юу гэж бичсэн гэхэлэр ард олны хувьд хамгийн хүнд юм бол өлсгөл нь дайн зовлон өвчин зовлонгоос илүү намуудын хоорондох тэмцэл байдаг юм. Энэ юунаас ч илүү их хохирол ард түмэнд авчирдаг юм аа гэж ярьж байна. Өнөөдөр энэ намуудын хоорондох тэмцлийн эхний шинж тэмдэг нэлээд тодорхой манай улсад харагдаад байна уу да. Өөрт чинь ингэ санагдаж байна уу? Тэр миний бодож байгаа зүйл юу вэ? Аль аль нь Орос орныхаа төлөө байвал тэр тэмцлүүнийг аюултай биш. Гэтэл тэр нь тэрнээсээ халиад өөр нэг улсын сонирхолтой. Гүйл өөр нэг үзэл суртлын өөр орноос орж ирсэн тийм үзэл суртлын сонирхолтой хамтраад тэр сонирхлын үүднээс улс орны бодлыг явуулах гад үзвэл тэр нь аюултай болно. Тэгэхээр хоёулаа улс орны төлөө зөвхөн арга замын хувьд тэрэн дээр маргаан байвал өөрөө. Тэгэхээр зөвхөн миний бодсоор энэ шинэ гарсан хүчтэй бол нэг хэсэг бие дааж явлаа. Одоо дахиад тэдний дунд нэгдэл бий болох хэрэгтэй. Тэгээд одоо юу гэдэг арчсан хүчнүүдийн дараах нэгдэл арай чанарын өндөр шатны нэгдэл гарч ирэх хэрэгтэй. Яг хоо эвсэл бол үйл санааны хувьд бол байж. Тэгээд тэрийг одоогийн төвшөнд нэлээд тийм өндөр зохион байгуулалтын юм эвсэл бий болох хэрэгтэй. Яг л энэ шинээр гарсан хэдэн намуудууд маань нам хөдөлгөөнүүдэд бол овоо хэдэн толгойд залуучууд нь хэдэн хэсэг хуваачаад нийлээд илүү өндөр түвшний юм гарах хэрэгтэй байхад тусдаа бүр удаан мөлхөөд. Одоо тэр бүх хүчийг нэгдэх хэрэгтэй. Сүүлүүд бол хараад байхад Монгол ардын хувьсалт нам маань овоо сайн ажиллаад байгаа шиг. Яа тэр тэнд бас өмнө хоримтлагдсан юм байна л. Тэд нарт бол боловс хүчний судалгаа нь байж. Хүүгийн нөөц нь байж, материалыг бааз нь байж, байр сав нь байж, машин унаа нь байж, өвн бэлтгэгдсэн бүх бүтцүүд нь байж. Бид нар яасан гэхээр жижигээрээ ингээд тарчихсан байсан байна. Одоо энэ нэгдэх хэрэгтэй. Тэгээд хүчтэр хүлээрээ тогтоод болж игэл дараагийн сонгуул бид нар өөрхөн засгийн газрыг байгуулах асуудал аваад тавих хэрэгтэй л. Тэгээд тэрнээс нас энэ засгийн газар маань шийдвэртэй алхам хийхээр алхмуудыг хийх ёстой. Хийж чадахгүй тэр засгийн газрын бүрэлдэхүүнд нь өөрчлөлт оруулах шаардлагатай. Хийж чадхаар тэр багийг бүрдүүлэх хэрэгтэй. Одоо хүмүүсийн дунд өөрөө ч магадгүй сонсон ч байж магадгүй. Ардчлал анархизм хоёроо зоригоо ялгахаа байла. Юу ч үлээдээ нэг ийм шүлэг шиг юмнууд хүмүүсийн дунд яригдчихсэн юм аа. Тэр үнэхээр би зүгээр энэ шүлэгний жишээ авч ярьж байгаа нь өнөөдөр үнэхээр манайд ардчлал анархизм хоёрын бие биенлүүгээ халтран орсон тийм үзэгдэл гараад байна уугүй юу? Тэр манай нийгмийг аваад үзэхэд одоо тэр тогтох ёстой тогтолцоонууд нь улс төрийн бүрэн бүрдэж чадаагүй. Тэгэмжээс тийм тохиолдлууд бол гарч таар. Өнөөдөр ардчлалыг дэмжиж ардчлалын төлөө тэмцэж байсан ихний тэмцлүүд бол энэ талбай дээр л болж байлаа. Гэтэл өнөөдөр зүгээр миний хувийн бодсон шүү дээ. Ажиглаад харж хахад ардчлалын төлөө тэмцэж байгаа хүний тоо цөөрөөд түүнийг хажуугаас нь ажиглагчдын тоо дийлэнх нь болоод байна уу да гэж бодогдох юм. Тэр бол бас л байхал зүйл. Айлч нийгэмд байдаг. Тийм тохиолдол гарна идэвчгүй сулрахгүй. Энэ талбайд хийж байгаа тэмцэлүүд миний бодлоор арай дуусаагүй. Энэ бол дараагийн сонгуул юм уу өөр альва нэг шаардлага оруулж жагсаалчулна, цуглаанчулна. Зоригийн намтад бусдаас онцгой ялгах юмгүй. 1962 онд Улаанбаатар хотод төрж 1980 онд дунд сургууль, 1985 онд их сургуулийг төгсгөж Улаанбаатар хотын хувьсгал залуучуудын эвлэлийн хороонд зааварлагч Монгол Улсын их сургуульд багшийн ажил хийж байсан. Чөлөөт цагаараа ном унших, сакс хөл бөмбөг тоглох, уул хадаар явж шинэ юм үзэх дуртай гэж өөрөө ярьсан. Гэвч тэрээр өнөөдөр хийх дуртай юм оролдохын хооронд улс орныхоо төлөө хийх ёстой шаардлагатай гэж үзсэн зүйлийнхаа төлөө оюун бодол цаг заваа гаргацсан. Ялалтын талбай дээр ихсэн энэхүү яриагаа би
зоригийн өрөөнд, ажлынхаа өрөөнд үргэлжлүүлсэн юм. Ер нь хизээ ч юм урд өмнө 2 жилийн өмнө ч юм уу, оюутан багтаа ч юм уу, ийм засгийн газрын ордонд ийм өрөөнд ийм алба гүйцэтгэж сууж ийн гэж ер нь төсөөлж ирсэн үү? Тэр үед ч л тийм төсөөл байгаагүй л дээ. Одоо тэгээд хуучин төсөөл эвддэг үе учраас тэр зарим хүн гайхчих магадгүй. Зөв буруу янз бүрээр ярьж болно. Тэгэхээр миний хувийн бодол ямар байдаг гэвэл ямар ч хүн байсан тэр хүн өөрийнхөө үүрэг дэвшлэг гүйцэтгэх тийм нөхцөл байх хэрэгтэй. Ер нь ардчлалын талаар ярьж байна, эрхчлөө гэж ярьж байна. Ийм яриа, ийм байх ёстой гэсэн яриаг бол их олон хүн ярьдаг боллоо. Гэтэл өнөөдөр хүмүүсийн дунд тэр бүх ярианд итгэл алдрах тийм шинж тэмдэг илрээд байна. Энэ чухам юунд хүргэж болох юм шиг байна. Энэ итгэл алдарч байгаатай өөрөө санал нэг байдгүй. Тийм санал нэг байлгүй. Яг л тодорхой юм хийхгүй байгаа юм чинь. Тэр амлаад хийж байгаа алхмууд нь бол дандаа ярьж явныхаа эсрэг. Зах зээлийг хөгжүүлээ. Одоо чөлөөт үйлдвэрлэгч бий болон өмчтнийг бий болгох. Бараа гаруусар нь ханга. Гэтэл гаргасан гайд явж аваад үзтер тэрийг боох хөл. Татвар өнөөл аваад үзэх чинь тэр хүмүүс үйлдвэрлэл эрхлээд өсөхөөс тодорхой нэг төвшин өрчөд тэрнээс өсөхгүй. Өгөл бүр буулгаад эхэлнэ. Тэр дээш бол татварын хэмжээ нь тэрийг дарагдуулаад тэрний үнийн сонирхол байхгүй болчихно. Тэгэхээр ийм бодолтой хүмүүс үйл ажиллагаа бол ингэж боогдмол хагадмал шинжтэй явж байна. Ингээд итгэл алдрах байдал гарч ийн гэж байна. Өөрөө энийг хэлж байна. Өөрөө чи яриад байгаа энэ юм ер нь ямар нэгэн үр дүнд хүрэхгүй байна уу? Өмнө би энэ хийж болно байх гэж хараад яваад байсан. Тийм учраас хүмүүс гайхсан байх л одоо хайшаалга болч юу гэдэг юм. Чимээг өвдсөн чадна гэж бодсон. Би энэ сонгогдсон хүмүүс. Хай сүүлүүдийг олон хүнтэй уулзаад танилцлаа. Ялангуяа одоо нэлээд толгойтой юм боддог. Манай өөрийн бас гадаадын. Миний ярьж байгаа бол энэ бол миний өөрийн бодол биш. Би нэг гинт одоо ухаан суугаал ингээд юу гэдэг нэг дом зорх ачиг ярьж байгаа юм биш. Миний хувьд тэр олон хүмүүсийн бодлыг би нэгтгэл илэрхийлж байгаа. Тэгэхээс арга зам байхгүй гэдэг. Энэ засгийн газрын зүгт өөрөө чи ярианы гол үзэр бол их чиглэл зах шиг байна. Ер нь зүгээр өнөөдөр зүгээр үйлдвэрлэж байгаа хүмүүс, зүгээр жирийн ажил хийж байгаа хүмүүсийн хувьд тэд бүхний чинь хөдөлмөр нийлжээж л энэ засаг төрийн чинь үйл ажиллагаа эдийн засгийг чинь явуулах юм хэлэх хэрэгтэй. Тэр хүмүүсийн зүгээс бидний зүгээс одоо телевизээр үзэж сууж байгаа олон хүмүүсийн зүгээс чухам юу дутагдaltaй юм шиг санагдаж байна. Тэдний зүгээс бол тэднийг дутагдал гэж хэлэхэд хэцүү юм л да. Бид нар бол бас ойлгохгүй байгаа зарим юмнууд. Тэр ойлгохгүй дээр нь зарим хүмүүс тоглоод. Тэр миний бодлоор бол тэр хүмүүс одоо юу шаарддаг вэ? Өмчөөр шаарддаг хэрэгтэй. Өмчөжлийг төрөе. Төргөн босох. Тэгэхээр л одоо айлгаад байгаа л тийм аа. Яана алдчихвол яана. Хүн чи мэдгүй юмээс хайдаг. За ингээд юу гэдэг. Зах зээл чиглэлээр л нэг нь ядуу болдог, нэг нь баян болдог гэсэн ойлголт. Энэ үгээр хүмүүс өөрт нь санаачлах нэг хэрэгтэй. Чи надад санаачлах өгөөд худалдаа 8 хийгвэл би юм хичээндээ нойр хоолгүй давхин дээр чинь хэдэн борон болж яваад за одоо биш юм аа гэдэг одоо өөрөө хүмүүстэй нэг хинж булааж авахааргүй өөрийнх нь нэг байшин бариад өгчөөд хэдэн өрөөтэй тэгээд нэг юу гэдэг машин чим авч өгөөд анаад тэр аж хөвдлөх юм энэ бий болгож өгөөд бид нарт бол нөөц болцоо их биш тэр болцоог өгч хэрэгтэй. Шинэ газар гэдэг чинь газрын үнийн асуудал. Тэгвэл газрын хурдан шилжүүлэлт тэр ногоо таригдалт. Өөр хэрэгцээ яттай хангаж. Тэр болцоог нь хэрэгтэй шүү дээ. Төр бол уг нь олон төр засаг чинь тийм үүрэг гүйцэтгэх хэрэгтэй байхгүй. Өөрийнхөө иргэд өөртөө хэрэгцээг болж үл хангах. Бие биений хэрэгцээг хангаж өгөх. Тэрэнд нь саад бас юмнуудыг аваад харин тийм маягаар хангаж болохгүй хэрэгцээнүүдийг бол татварын бодлохоор хангаж байгаар. Тэр дээд түвшний нийт үндэсний эрх хамгаалсан тэр гадаад улс төрийн бодлого нь байд юм уу, цэргийн бодлого нь байд юм уу. Нөгөө тодорхой чиглэлийн шинжлэх ухааны бодлогоч байд. Боловсруулагч байд. Тэрүүгээр тэрнээс бүгдийн төр зохицуул нэгтлэр энэ
зах зээл өгжөөд тэр олон мянган нэгж бий болж аваад бүгдийг хянах арга байхгүй шүү дээ. Шаардлагач байхгүй. Өөрөө бол шинжлэх ухаан коммунизмын онолоор мэрэгжил эзэмшиж дээд сургуулийн диплом авсан хүн. Өнөөдөр яг өөрийн чинь үзэл бодолтой энэ сургууль сурч эзэмсэн мэрэгжил хоёрын хооронд их зөрөө гарч байна. Зөрөө гарлгүй яа. Тэр үед их юм мэддгүй байсан байна. Нэг юм бас надад худлаа зааж байсан байна. Гэтэ яг тэр үеэс хэрэгтэй болж үлдсэн бас юмнууд би тэрний хөдлөөр арга зүй зарчмууд яаж асуудалд хандах вэ гэдэг. Яг үндсэн тэр одоо чигжээс юм. Тэр материалын хувьд бол тэр нэдэ тийм хэцүү байдалд орчихсон. Арга зүй нь бол энэ бол нийтлэг арга зүй. Философи эртний грекээс навахад ахуулаад эртний энтэг дорн техник философиос ахуулаад үзчихсэн учраас тэндээс авах нүүд нь байсан. Философийн чиглэл. Яг шинжлэх ухааны коммунизм гэдэг тэнд нэгдээд хэсэг нь бол дээрээс ямар ч амьдралгүй болцсон зүйлүүд байна. Тэр өөрөө бол яг энэ ардчлалын тэмцэлд орохоос өмнө бол яг шинжлэх ухааны коммунизмын онолоо оюутнуудад зааж байлаа. Тэгэхээр яг сургууль сурчээснараа зааж ирсэн үү? Эсвэл өөрийнхөө үзэл бодлоо хичээлээ зааж ирсэн үү? Тэнд бол эхний үед би нэлээд номоор явах гэж оролцсон. Тэнд бол оюутнууд сонирхолгүй байныг нь тодорхой болсон. Сүүлд нь би зөвхөн голдуу юуны чиглэл рүү оруулсан л да. Улс төр судлалын чиглэл рүү. Тэрэнд нийлүү их зардаг. Тэгээ бодж үл өөрийнхөө бодлыг ярихыг орддог байсан. Тэгээ номууд нь их хурдан удаа хуучсан шүү. Жил болоод нэг ном хуучдаг юм учраас голдуу сэтгүүл шинэ санаа гаргасан өгүүлбэрүүд тэрэн дээр л үнэлж шинэ санаануудыг нь гаргадаг байсан. Сүүлийн үед нэг тийм баримтлах гэж байгаа үзэл тэрийг өөрийнхөө холбоо намынхаа үзэл баримталд оруулах гэж бодож байна. Бид нар нэг гэр бүлийг анхаарлаа. Нийгмийн жинхэнэ одоо үүрэг тийм тэр үүрийнхэн үүргийг өсдөг шүү. Тэн амьдралынх нь гол баталгаанууд нь юусан байх шүү. Тэн цаашаа хүүхдүүдэд юм өвлүүлэх шин чанарууд нь байх шүү. Тэн яс суртахууны дэд өндөр түвшний шаардлагууд байх шүү. Хүний амьдралын тал нь зайш өнгөрч байхаар өнгөрөхдөө хоосон биш. Аврагтаа өнгөрч байхаар ийм хэсэг болохын төлөө бид нар явдаг. Тэгэхгүй манай гэр бүл ярьж байгаа одоо бас нэлийн өвдөрсөн. Нэвтрүүлгийн минь богинохон хугацаа ингээд дуусчих шиг нь магадгүй үзэгчтэй минь асуух гэсэн асуултыг би асуугаагүй ч хийж магадгүй. Тэгэхээр нэвтрүүлгийн хаан төгсөлд би өөрөөс чинь юу хүсэж байна вэ гэхлээр би одоо асуулт тавихгүй. Та үзэгчдэд хандаж юу хэлмээр нь тэрийг хэлэхгүй юу? Тэгэхээр ярьдаг шүү. Айвал бүхий хийвэл бүү гэж. Зах зээлд шилжинэ гэж бодсон бол би даасан улс болно гэж бодсон бол тэгэл хийх хэрэгтэй. Бэршээл гарна. Шилждэг бол зарим хүмүүс бас ядарна, зовно, юм хомсдно. Олон нийтлэр ийм байдлаар ингэж сонжирлоод байх юм чи утгач байхгүй, шаардлагач байхгүй. Тэгээ учраас би засгийн газар хандж хэлмээр байна. Нэгэнт ихэлтэй зарлаа томгсон дээрээ хийсэн шийдэж. Ард түмэнд бол тэр хүндлэлийг ойлгоод тэгээд нэдэд санаачлагтай идэвхтэй даван тулах хэрэгтэй. Залуучууд бол харин гайгүй байх гэж байна. Бид нар бол ухаан сэргэлэн бид нар хичээхэд бизнес оролдох бүгдийн санаачлага гаргахад бол нэг даван тулах дараа дөхөн болно байх. Яг жаахан хэцүү болох хэсэг нь бол хэцэнгүү тийм үеийн тогтвортой цалин ажил хийх хүмүүс юмуд үйлдвэрлэлийн бас салбарын нэг хэсэг жоохон ядарна байх. Тэгээд цаашдаа бол нийгмийн ашиг маань, нийгмийн баялаг маань өндөр хэмжээнд өрхөд тэдний харамжил дээшлэх ёстой. Засгийн газрын яах ёстой. Тодорхой хугацаатаар тэр хийх алхмуудаа зарлах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй нэг ерөнхий хөтөлбөр гээд тэр нь хизээж хэрэгжих юм уугүй ч юм уу. Ийм хоёрын хооронд хүмүүсийг ойлгуулахгүй тодорхой бас. Тодорхой хийх юм зоригтой
хүндрэл гарууд ийм хүндрэл гарна. Гэхдээ бид ийм алхмуудыг ингээд бид нар ийм юм болоод сүүлд нь ийм амжилтанд хүрэх юм аа гэдэл харуулах хэрэгтэй. За баярлалаа. Тэгээ ер нь ямар ч байсан ярианы маань утгагч тэр ярианы маань төгсгөч тэр улс төр өнөөдрийн нийгэм улс төрийн байдлаар бол шилжчихлээ дээ тийм ээ. Нийгэм улс төр эдийн засаг эцэст нь зүгээр хүний амьдралын асуудал. Цаашдаа манай хүмүүс хангалттай тавьж чинэлэг амьдрах уу? Нөгөө бол буцаад нэг ядуу утар бүх юмыг ингэж хатуу хуваарлдаг, тэгшдэгдэг. Тийм тогтолцоонд буцаад орох уу гэдэг. Ийм л хоёр замын урд өдөр зогсчод байж байна. Ингээд үзэгчдийнхээ өмнөөс өөрт чинь талархлаа илэрхийлье. Тэгээ үзэгчдийг бас нэг чилээгээгүй байх гэж бодож байна. Тэгээ бүгдэнд нь болно. Зоригтой, бодлтой. Өндрөл үйл ажиллагаа явуулахыг хүсье. Юусэн сарын дараа нэлээд удаан сууж ярилцаж байхдаа би зоригийг их л бодлогошронгуй болоод нүдэнд нь үргэлж гялцаж байдаг хизээд гараад ирэхэд бэлэн байдаг тэр нэг хошигнол инээд нь алга болчихсон юм шиг санагдаж байсан. Тухайн үеийн бодлоо би одоо та бүхэнтэй хуваалцаж байна. Харин танд одоо төрж байгаа сэтгэл бодлыг үзэл бодлын зөрөг дээр үлдээе. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа баяртай.